Даян дэлхийн ногоон хөгжлийн байгууллага үзүүлж байна. Цахилгаан эрчим хүчний эх үүсвэр. Хүн төрөлхтөн үүсэн бий болсон цагаасаа эхлэн өөрийн хэрэгцээндээ тулгуурлан эрчим хүчний олон эх үүсвэрүүдийг нээн ашигласаар иржээ. Хамгийн анх чулуунаас гал гарган авч өөрийн хоол хүнсээ боловсруулсан бол 10,000 жилийн тэртээгээс амьтны хүчийг ашиглан газар тариалан боловсруулж эхэлсэн байдаг. Түүнээс хойш манай эриний өмнөх 3500 жилийн өмнөөс салхины хүчийг ашиглан завь хөдөлгөн сурч, 2000 жилийн дараа гэхэд усны урсгал болон салхины хүчийг ашиглан терм ажиллуулж халимны өөх шатаан гэрэл гаргаж чаддаг болжээ. Харин цаг үе нийгмийн хөгжлийн дагуу 200 гаруй жилийн өмнөөс аж үйлдвэрлэлтийн эрин үе эхлэхэд эрдэс бодисын гаралтай түлш болох нүүрс, газрын тос болон байгалийн хийн эрчим хүчийг гарган авахад хэрэглэх болсон байна. 1950-ад оноос цөмийн энергийг эрчим хүчийг гаргахад ашигладаг болж, цаашлаад салхин болон нарны гэх зэргээр зарим сэргээгдэх эрчим хүчний эх үүсвэрүүдийг ашиглах болжээ. Хэдийгээр сэргээгдэх эх үүсвэр буюу байгальд ээлтэй технологиг нэвтрүүлсээр байгаа боловч өнөөдөр эрдэс бодисын гаралтай түлш болох нүүрс, газрын тос, байгалийн хийн нийт үйлдвэрлэж байгаа эрчим хүчний 80%-ийг эзэлсээр байна. Гэтэл нүүрс нь агаарыг хамгийн ихээр бохирдуулдаг бөгөөд хүлэмжийн хийг ихээр ялгаруулснаараа дэлхийн цаг уурын дулаарлын гол шалтгаан нь болдог байна. Иймээс цахилгаан эрчим хүчээ зөв зохистой, хэмнэлттэй хэрэглэх нь хамгийн чухал. Эрчим хүчний зөв хэрэглээ бидний эргэн тойрон дох маш энгийн жишээнээс эхэлдэг байна. Жишээ нь, ямар ч төрлийн цахилгаан хэрэгслийн залгуурыг нь салгахгүйгээр ажиллахад бэлэн горимд байлгаж болохгүй. Учир нь цахилгаан хэрэгсэл өөрийн тэжээлийн блоктой байдаг тул эрчим хүчийг ашиглаж л байдаг байна. Та гар утасны цэнэглэгчээ ашиглахгүйгээр залгаатай нэг цаг байлгахад тэг мянганы 5, өдөрт 1.2, сард 36 төгрөг 50 мөнгө, жилд 438 төгрөгийн эрчим хүчийг зарцуулдаг. Энэ нь хэдийгээр бага мөнгө боловч өнөөдрийн байдлаар Монголд 2 сая гаруй хүн гар утас ашигладаг аа гэсэн судалгаа байдаг байна. Ингэхлээр зөвхөн гар утасны цэнэглэгчээр дамжуулан хичнээн хэмжээний эрчим хүч сул зарцуулагдах бол оо. Тиймээс л та гар утасныхаа цэнэглэгчийг ашиглахгүй тохиолдолд заавал тогноос нь салгах хэрэгтэй. Мөн унтраасан боловч залгуурт нь залгаатай орхисон компьютер, зурагт, бусад цахилгаан хэрэгслүүд өрхийн цахилгааны төлбөрийн 7-оос 25 хүртэлх хувийг эзэлдэг гэсэн тооцоо ч гарчээ. Энэ мэтчлэн хүмүүсийн хайхрамжгүй орхисон зүйлсээр дамжуулан бидний эргэн тойронд цахилгаан эрчим хүч сул алдагдсаар л байна. Тиймээс та бүхэндээ цахилгаан эрчим хүчээ хэрхэн зөв зохистой ашиглах тухай мэдээллийг цувралаар хүргэх болно.